Сайн байцгаана уу? IT цэцэг миний нэмд байна. Энэ удаагийн бичлэгээрээ Microsoft Office Excel дээр if функцийг хэрхэн ашиглахтаар заах болно. If функцийг ашиглаж сурах юм бол маш олон талаар таны ажлыг чинь хөнгөвчлөхөд тусалдаг энэ функц байгаа. Үнийг мэддэг, мэдэхгүй байх хоёрын хооронд бол маш их ялгаа гардаг учраас сурж аваад цаашдаа хэрэглэхийг хүсэж байна. За тэгээд эхэлцгээе. If функцийг хэрхэн ашиглах талаар эхлээд тайлбарыг нь оруулъя. За жишээ болгоод одоо энэ хажууд нь бичсэн байгаа хүснэгтийг ашиглангаа жишээ бодоод үзүүлье. За эхлээд if функцээ бичээд хаалтан дотор нийхэм хэсэгт нь болохоор logical test гэдэг энэ нь болохоор нөхцлөөр бичиж гин гэсэн үг. За жишээлх юм бол энэ нүдэнтх утга нь их байна, 90-с дээш байна. Тасал тавиад дараагийн утган дээр нь болохоор их байх юм бол ямар утга их вэ, юу хийх вэ гэдгийг энэ бичиж гин гэсэн үг. Энэ нь болохоор функц байж болно, тоо байж болно, дахиад if ашигласан нөхцлүүд байж болно. Янз янз юм оруулах боломжтой. Энэ удаад нь болохоор текст бичээд үзье. За энэ нь болохоор fonts гэх за харин дараагийн хэсэгт нь болохоор тухайн нөхцөл нь биелэхгүй байхад яах вэ гэж бичиж өгнө гэсэн үг. За мөн адилхан функц, текст, тэгштгэл энэ төр янз бүрийн зүйл байж болно. За энэ удаад нь болохоор сайн гэж бичиж өгөөд хүснэгтээ дуусгачих. За тэгэнгүүт энэ нүдэнтх утга нь 90-с дээш байгаа учраас once гэсэн утгыг илэрхийлж байгаа. За үүнийг нь хуулж авч байгаад чиний тавиад доош нь чирээд өгөнгүүт 90-с дээш байх хэсгүүдэд нь болохоор онц гэж гараад бусад хэсгүүдэд нь болохоор 90-с доош байгаа учраас сайн гэсэн утгуудыг илэрхийлж байгаа. За энэ нь болохоор if функцийг ашиглаж байгаа хамгийн амархан нөхцөл нь байгаа. За үүнийг ашиглаад цааш нь жоохон нэмэлтээр их гэсэн утгыг нь их буюу тэнцүү гэсэн тэмдэгт хэрхэн болох вэ гэх юм бол хийнхнаар тэнцүү гэсэн тэмдэг тавиад өгч юм бол их буюу тэнцүү болоод 90 онц гэсэн утга руугаа орохоор ингэж өөрчлөгдөх болно. Тэгээд харьцуулах тэмдэгтүүд нь болохоор Excel-ийн хувьд болохоор за энэ болохоор эхнийх нь нүд нь их, дараагийн нүд нь бага гэдгийг нь шалгах нь. За тэгээд дараачих нь болохоор эхнийх нь нүд нь бага, дараачих нь их үгүйг нь шалгах. За тэгээд тэнцүү буюу их, тэнцүү буюу бага нь болохоор ард нь шууд тэнцүү тавиад өгвөл болцдог байгаа. Харин ижил биш гэдгийг нь болохоор их багын тэмдгийг хоёулангийн тавьж өгснөөрөө илэрхийлдэг байгаамаа. Тэгээд тэнцүүг нь болохоор энд ганцхан тэнцүүгийн тэмдэгтээр шалгадаг байгаа. За жишээ болгоод ашиглаж үзье. Тэнцүү if гээд энэ тэнцүү байх юм бол иймэрхүү байдалтайгаар ашиглан тэнцүүгийнх нь болохоор харин нэг нь болохоор их болгочих юм бол эсрэгээрээ болгоод наадын үсн засчих. Үгүй. За энэ хоёрыг адилхан хэмжээтэй болгох гэх юм бол тэнцүү. За иймэрхүү байдалтайгаар if функцийг ашигладаг байгаа. За одоо болохоор if функцийг ашиглаад нэмэлт ямар шиг байдлаар ашиглаж болохыг амархан тайлбарлая гэж бодож байна. Эхлээд болохоор энэ монгол хэлнийхэн дүнгээс нь хамаарат ABCD гэсэн үнэлгээнүүдийг өгдөг амархан функц бичиж үзүүлье гэж бодож байна. За эхлээд 90-с дээш байх юм бол A гэх. Тэгээд үгүй байх юм бол энэ чинь дахиад if функцийг ашиглах боломжтой. If биш юм функцүүдийг бол ашиглах боломжтой. Үнэн дээр нь ч гэсэн, худлаа дээр нь ч гэсэн. За энэ удаад бичих нь болохоор 80-аас дээш. C2 нь их 80-аас дээр гэж замун адилхан энэ үнэн байх утгад нь болохоор B үгэн. За тэгээд дахиад функц оруулна. Энэ удаад болохоор 70-аас дээш байх дүнгийн 70-аас дээш байх дүн нь болохоор мөн дахиад if функцээ бичээд хаалтан дотор C2 нь 70-аас дээш байх юм бол C. Тэгээ нэг мөсөн DF-ийг нас биччихье. Тэгээ дахиад if гэж хичээд C2 нь 60-аас дээш байх юм бол D. За үгүй байх юм бол F гэдэг. За одоо тэгээд энэ олон бичсэн хаалтуудаа нээсэн хаалтуудын тоогоор хааж өгөх хэрэгтэй. За ингээд зүг бичсэн байх юм бол алдаа гарахгүйгээр шууд дуусч чинь. За энийг чирээ доош нь чирээдэх юм бол үнгээс нь хамаарат өгдлийг нь харуулж байгаа. За энэ удаад бол бүх утган дээр нь их гэсэн байгаа учраас 90 болонгууд B гэсэн үнэлгээ рүү орчиж байгаа. За харин энийг энэ дээр нь
тэнцүү гэж нэмж өгөөд дахиад доош чирээд өгчингүүд амархуу байдалтайгаар if функцийг ашигласнараа энэ утгыг нь өөрчлөөд өгөнгүүд хэмнэлгийг шууд харах боломжтой болж ирж байгаамаа. За дахиад санийхтай адилхан өөр нэг жишээ бас. За жишээлх юм бол if-ийн өгөгдөл дотор нь энэ дээр нь функц дахар ашиглах боломжтой гэж байна. За жишээлх юм бол иймэрхүү байдлаар бас мөн ашиглах боломжтой. Нийлбэр гээд сам функц. Тэгээд энэ хоёрыг нийлбэр энэ нь жишээлх юм бол 180-аас их байх бол онц гаргаад харин үгүй байх юм бол 180-ыг хүрэхгүй байх юм бол дундаж дүнгийг нь гаргадаг. Жохон хэрэглэхийн үед бол утгагүй магадгүй. Гэхдээ дүнгуудийнх нь дунджийг нь харагдал гаргадаг. Ийм функц зүгээр бичиж үзүүлье. За иймэрхүү байдалтайгаар тэгээд доош нь чирээд өчнгүүд. За иймэрхүү байдалтайгаар энэ хоёрын нийл 180 хүрээгүй байгаа учраас дундаж дүнгийг гаргаж ирж байгаа. Иймэрхүү байдалтайгаар янз янзын функцийг дунд нь оруулаад хэрэглэх боломжтой функц. Энийг ашигласнараа айгүй олон ажлыг бол нүүрслэх боломжтой болж ирнэ. Тэгээд энийг ашиглаж сурснараа та Excel дээр илүү олон боломж тань нэгдэж ирнэ гэж бодож байна. За мөн дахиад нэг өөр нэг жишээ үзүүлэх нь болохоор хоёр нүдэн дэх утгыг бас хооронд нь харьцуулах боломжтой. Жишээлбэл энэ нүд хоёрыг бас хооронд нь харьцуулаад за тэгээд C дэх нүднийх нь утга нь их байх юм бол иймэрхүү байдлаар ч гэсэн заавалчгүй функц оруулахгүйгээр ч гэсэн нүдийг хооронд нь бас харьцуулах боломжтой байгаа. За эдгээрийг if функцийг ашиглаж чаддаг болсноор танд тухайн нөхцөл байдлаас хамаарат янз янзын функцийг хэрэглэх боломжтой болж ирнэ. Мөн хоосон утгыг ч гэсэн бас оруулах боломжтой. Хоосон утга нь болохоор зүгээр болгоод өгчих юм бол иймэрхүү байдлаар ч гэсэн тэр чигээр нь хоосон үлдээх боломжууд бас гарч ирдэг байгаа. Ингээд if функцийг ашиглалаар бол дуусч байна. За if функц нь болохоор маш мөргөн хэрэглээтэй, маш олон янзаар хэрэглэх боломжтой функц байдаг учраас хэрэглээ сурч юм бол таны ажилтнад маш нэмэр болох функц гэж бодож байна. Анхаарал тавьсанд баярлалаа. Бичлэгийг дуустал үзсэн танд баярлалаа. Танд энэ бичлэг таалагдсан бол лайк болон шеэр хийж өгөөрэй. Subscribe хийгээд манай шинэ бичлэгүүдийг цаг алдахгүй хүлээж аваарай.